Уухай харваачтай. Уухай. За, бүгд найрамдах Солонгос улсын одоо тэргүүн хатагтайд бас тайлбарлаж үзүүлж байна. Монгол улсын гавьяат тамирчин, Монгол улсын дархан мэргэн, хишигтийн даваа жаргал мэргэн за зөвлөж байна. Үнэхээр одоо бас гадны энэтэй зочдын хувьд бол манай үндэсний суурийн спорт бол маш сонин содон байх нь бол ойлгомжтой. За, гэхдээ Солонгос улс бол өөрөө бас харвааны уламжлалтай. Бүгд найрамдах Солонгос улсад бол одоо уламжлалт харвааны дэлхийн аварга болох тэмцээн өнгөрсөн жил зохион байгуулагдсан. За, энэ дэлхийн аварга болох тэмцээнд бол одоо манай Монгол улсаас одоо манай тамирчин Ганзориг, аймгийн мэргэн спортын мастер Ганзориг амжилттай харваж дэлхийн аварга цолгордсон ийм сайхан амжилтыг одоо үзүүлсэн. За, ингээд Монгол түмний наадам маань бас сонирхолтой сайхан болж байна. Монгол түмний наадамд хүрэлцэн ирсэн хүндтэй хэрхэн зочин маань одоо амрахад бэлэн болсон байна. За, хишигтийн даваа жаргал мэргэн нэлээд сайн за зөвлөж өгч байна. За, мөн дархан мэргэн Хулхарын Оюунчимэг мэргэн зөвлөж байна. За, мэдээж хатуу байгаа. Харваачдын одоо харвадаг ном бол одоо бас хатуу байдаг. За. За, ийнхүү үндэсний баяр наадмын сурын харваанд манай Монгол улсын ерөнхийлөгч мөн одоо хэрхэн хүндтэй зочид маань морилон саатаж байна. За, тэгэхээр одоо бас харваач түмний маань хувьд бол бахталтай сайхан ийм одоо үйл явдал болж байна. Дэлхий дахин нийтэд бол одоо бас Монгол сүрийн харвааны гайхамшигыг сурталчилсан ийм сайхан.